Дөнгөж уулзсан хүүхэн залуу хоёр тэдний болох эсэх нь тэр өдрийн мэдрэмж шийдэ. Энэ хүүхэн найралт уу? Би өнөөдөр чамтай унтмаар байна. Тэр өдрийн мэдрэмж. Хажууд суусан залуу унтъя гэж дайраад байсан. Архинд хүртэл хэлээ нээдэггүй бүсгүй. Эдний унтаж чадах эсэхийг тэр өдрийн мэдрэмж. Би уухгүй. Ойлголоо, зүгээр л барьчих. Зүгээр л барина шүү. Яасан чи хүүхдтэй юм бэ те? Санаа зоволтгүй. Хэрэгтэй юм авал өөрөө мэдээд хийчихдэг юм. Юу? Болих уу да. Бас хүн явуулах гэж байгаа. Тэр өдрийн мэдрэмж. Би уухгүй гэж хэлээд байхад. Өө за. Салахгүй дагаж гүйсний эцэст татагдаж эхэлсэн бүсгүй. Эдний унтаж чадах эсэхийг тэр өдрийн мэдрэмж шийднэ. Хамт явъя. Хаашаа тэрэв? Вокзал хүртэл, тэрнээс цааш угаасаа чадахгүй. Ядаргаатай нойтон хамуу юм аа. Үгүй ээ. Чамтай унтахаа болилоо. Яагаад тэрэв? Тэр өдрийн мэдрэмж. Унтсан уу? Унтсан юм уу да?